цагаан оюутнуудаа оюунлаг төвийн австрал улсдах салбраас мэдчилжээ. Өнөөдрийн энэ удаагийн бичлэгээрээ та бүхэндээ Macquarie их сургуулийг төгссөн Гантьяагаа урьж оролцуулаад байна. За сайн байна уу Гантьяа? Өөрийгөө танилцуулаад. За тэгээд өөрийнхөө одоо австрал улсад сурсан туршлагаа те сургуулийнхаа талаар мэдээлгэнгүү ярьж өгөөч. Сайн байна уу? Та бүхэн энэ өдрийг бүгдээ орой мэндийг хүргэе. Тэгээд намайг Гантьяа гэдэг. Ган төмөр агтай Гантьяа гэдэг. Би Macquarie их сургуулийг сая 2019 онд төгслөө. Тэгээд манай Macquarie их сургууль болохоор Master of Public Health мэрэгчлэр сурч төгссөн. Macquarie University бол одоо Сиднейгийн уугуу сургуулиудын нэг. Одоо 3-р сургууль нь Сиднейгийн 3-р сургууль болж байгуулагдсан уугуу сургуулиудын нэг. Тэгээ анх Австралийн хороолоод одоо яг өмнө гадаадд сурч байгааг болохоор ямар нэгэн ойлголт байхгүйгээр одоо ямар ч гэсэн 100 жилийн төвд хандъя гэж одоо тэгээ чимдэгчдэр очсон. Чимдэгч болохоор надаа ийм сонголтууд байна гэж хэлээд тэгээд ийм сургуулиудын вебсайт руу ороод үзэхээ зөвлөө гэсэн. Тэгээд тэр дундаас таалагдсан Macquarie University байсан. Нэгдүгээрт нь хамгийн одоо шууд одоо хараа булаасан гэх юм үү те тэр хэсэг нь болохоор маань сургууль Австралтай ганц одоо нөгөө эмнэлэгтэй сургууль юм байл их сургууль тий. Тэгэхээр бас би ч өөрөө нөгөө background маань эмнэлгийн мэрэгчлийн хүн эмчсэн Монгол тэгэд ирсэн болохоор шууд эмнэлэгтэй их сургууль гээд тэг би өөрөө public health-д сурч байгаа болохоор энэ хідэв илүү одоо сэтгэл татсан. Тэгэд дээрээс нь бас манай Macquarie сургууль бусад их сургуулиудыг бодвол одоо тэтгэлэг өгөх боломж бас өндөртэй байсан. Тэгээд тэр нь бүр илүү таалагдаад цаашаа ингэ судлаадсэн чинь чимдэгч маань надаа одоо тэтгэлэг байна, тэтгэлийн боломж байна гэж зөвлөгөө өгсөн болохоор тэрийг судлаа. Тэгээд одоо Монгол Аз оюутнуудын хариуцсан ажилтнтай холбогдоод тэг тэтгэлэг авахаар болоод Vice Chancellor-ийн тэтгэлэг аваад тэгээд цаашлаа дахиад нөгөө Alliance-ийн тэтгэлэг гэж болсон юм. Тэр тэтгэлгийг бас нөгөө видео энтер бичлэг нэг хоёр найзтайгаа нийлж хийгээд тэгээд явуулж байгаа ямар ч гэсэн тэтгэлэг авсан. Тэгээд тэр нь бүр ингээд нэгдүгээрт нөгөө үн төлбөрийн хувьд надад айгүй давуу талтай болж ирж байгаа. Тэгээд тийм учраас сонгосон. Дээрээс нь бас нэг харсан юм болохоор нөгөө employability rank гэж үг юм лээ. Одоо нөгөө олон улсын их сургуулиудыг үнэлдэг. Тэр нь юу харуулдаг вэ гэхээр одоо төгсөн оюутнуудын ажилд орсон одоо төвшин гэсэн. Тэргээр болохоор Macquarie бүр нэлийн дээгүүр одоо Австралид номер 1 гэхдээ ерөнхийдөө Австрал Macquarie University-д сураад төгсөн оюутнууд хамгийн олон хамгийн илүүтэйгээр ажил олголтын төвшин ихтэй байсан. Тэгээд тэрний бүр ингээд цаашаа би ингээд ямиг ингээд цааш нь ухаа судлаад тэр дуртай хүн. Судлсан ч манай сургууль хэдийгээр ууган сургуулиудын нэгч гэлээ. Одоо шинжилгээ байнг гэж оруулж идэг одоо шин одоо подкаст ч юм уу те медиа энтер одоо шинээр төрж орж ирэнгүүт тэрийн сургууль дээр ч юм уу сургуулийн хөтөлбөрт хэрэгжүүлэх боломжтой эсвэл оруулах боломжтой хамбал одоо шууд тэрийг оруулж аваад одоо бид нар шинээр ажлын байранд гарахтаа аль хэзээний тэрийг ашигладаг болцсон байгаад гараад ирж байгаа учраас тэгээд employability төвшин өндөр идэм байх гэдгийг хараал явснаас биш бүр ингэ цааш нь өөрөө дотор нь орж үзчихэж илүү сайн мэдэрсэн. За Macquarie сургууль бол маш сайн. Ер нь бол Австралид бол маш нэр хүндтэй тийм үү? За энэ сургуулийг төгсөн гэдэг манай оюутны хувьд хамгийн одоо давуу талтай зүйл болсон. Мөн энэ сургуулийг төгснөөр чи маш одоо олон ажлын байран дээр бас өөрийгөө сориод авсан санагдаад байна тийм үү? За тэгэхээр одоо оюутнуудын хувьд хурц ирээд за энэ ажилд орох гэсэн тэр маань хэцүү байх, энэ маань хэцүү байх гэдээ дандаа ярьдаг тийм. Тэгэхээр чи тэр оюутнуудтай зориулаад ер нь ямар одоо юу зөвлөгөө өгмөр энэ яагаад тэгэл оюутнууд маань одоо CV бичих ч юм уу ажлаа яаж хайхаа заримдаа мэдэхгүй байх шиг санагдаад байдаг тийм ачны үед одоо ямар ажил хийж байна за тэгээ хамгийн анх ажилд ороход ямар зүйл дээр одоо чи одоо алдаж байна ямар зүйл дээр гомж байна энэ талаараа нэг хэлээд өгөөч. Одоогор болохоор 2 хувийн компани Монгол англиний орчуулагч одоо интерпретер гэж нэрлэдэг бүр транслейтер биш интерпретер энийг бас тодруулах хэрэгтэй. Тэгээд ерөнхийдөө хөвчлэн эмлгүүдтэй болон хуулийн зөвлгүүдтэй одоо хамтарч орчуулга хийдэг. Дээрээс нь Сидней Local Health District буюу одоо Сидней эрүүл мэндийн дүүрэгт Cultural Support Worker, Health Education Officer гэдэг ерөнхийдөө тий төгсөн мэрэгчлэрээ гэсэн талбай гэсэн. Гэхдээ нөгөө илүү нөгөө
Монгол community руу бас энэ Сидней бас хандаж эхэлж байгаа гэдэг нь монголчуудын төв шинж хэлийн олон болж ирж байгаа учраас тэгээд тэр нь монгол community-ийн төлөөх ажилчдын нэг хэсэг надаас гадна бас хүмүүс байгаа. Оо за. Тэгээд одоохоор бол тийм ажил хийж байгаа. Тэгээд дахиад бас нэг ажил бас processing шатндаа явж байгаа. Тэр нь дараа нь яг жигэлхээр хэлээ. За. Тэгээ одоо тэр гурван ажил маань гурлаа casual одоо тэгжиж амжиж байгаа. Тэрнээс шүү full time ажил гурл ингэ хийдэг гэсэн үг бол биш. Тэгээ анх одоо ирээд ажиллаж байгаа ажил хайж байгаатаа бол яг бусад оюутнуудтайгаар ажиллахаа одоо хідэгээр нөгөө IELTS-ийн оноотой ирсэн ч гэсэн яг эренгүүт нөгөө яарч чадахгүй монгол хүнийхээ зангаар би ч буруу яриад ах шиг байна, муухай яриад ах шиг байна, хүн ойлгооч юм уу, гүү ч юм уу гэж үс тэгж бодож байгаа. Тэгээ гадуур нэлээ ингэ ажил хайж явж үзсэн л тэгсэн ч юу нэг яарч чадахгүй хүмүүс хүртэл ингэ айгүй хөөрхөн хөөрхөн ажил хийгээд энэ тийм байж байгааг хараад бас жоохон ингэ инспирац авч байгаа байхгүй юу? Би ч бас болчих магадгүй маань эднэр шиг бас байж болох юм байна гэж бодоод. Тэгээ анх ажил олдохгүй энд ч нөгөө айгүй Сидней experience, Австрали experience их хардаг. А тэгээд анх ороход бол тэр бол мэдээж барьер болж байсан гэсэн үг. Одоо энд ажиллаж байгааг учраас одоо мэдээж хинч ажил тавсан энд ажиллаж байгаа хүний л одоо илүүд үзэж шээ. Тийм учраас тэр их барьер болж байсан. Тэгээд анх бас л Монгол эмгэгтэйчүүдтэйгээ ажиллах нь одоо янз бүрийн ажил хийж үзье. Багийн хугацаагаар ч гэсэн тийм. Тэгээд ээж ахтаа бас зөвхөлтгүй л ингээд ажлууд apply хийгээд явж байсан. Тэгээд энэ болохоор нөгөө өндөр хөгжингүй ороо IT их хэрэгжилж эхэлж байгаа одоо тийм үе байгаа шүү дээ. Тэгэхээр юу гэж вэ? Тийм болохоор эдгээр чинь одоо нөгөө аппликейшнүүд дээр дамжуулаад вебсайтуудаар дамжуулаад их хайр хийж хүмүүс ажилт авах тийм байлээ. Тийм тэгэхээр тэдний нэг олох одоо Indeed, Seek гэдэг энэ хоёроор нэлийн ажил одоо apply хийж үзсэн. А тэгж явах явцдаа pharmacy assistant-ийн job одоо имийн сангийн ажилчин гэсэн. Имийн сангийн төсөл ажилчин хийж эхэлсэн. Тэгээ тийм одоо жил хагас баг 2 жил болж байгаа. Тэгээд дараа нь одоо нөгөө төсөлтийнхөө семестрийн үед ажилласаа гарсан байгаа. Тэгээд дараа дараагийн ажлуудад орж ирсэн байгаа. Seek Indeed хоёр дээр ерөнхийдөө нөгөө хүмүүс CV-гээ яаж өчөх вэ? Яг ямар structureтай байх вэ гэж бас structure ч юм уу өнгө зүс их хардаг гэж санагдсан. Надад болохоор тэр Indeed application илүү амар эсвэл одоо аппликейшнээр CV-гээ байрлуулж байгаа амар эсвэл яг тэгвэл нөгөө яг specific юмнуудыг асуугаа явуучаар хариулаад явчихвал шууд таны одоо CV болоод харагдчихна гэсэн. Тэгэхээр заавал одоо энд нь оруулах, тэнд нь оруулах гэхгүй зөв шууд асуултанд нь хариулаад мэдээлэл оруулсан гэж хаад. Асуултанд хэвэлтэй хариулахдаа чи богноор тэгсэн гэсэн гэж бичүү эсвэл айгүй юм өргөн одоо дэлгэрэнгүй хариулга. Яг дундчаар хариулсан. Богн хариулчихаа тийм үгүй ч юм уу эсвэл төгсөн төсөөгөө ажилласан ажиллаагүй гэд хариулчихаа нөгөө мэдээлэл авах боломж байх. Гэхдээ нөгөө хүн нь уншаад өйдөхгүй хэмжээний богнохон гэсэн. Аа яг гоо. Тэгэхээр одоо би ийм ажил хийжсэн. Тэгээ миний гол таскуд юм байсан. Миний гол duty юм байсан. Миний гол achievement юм байсан. Гэтгээ шууд одоо нэг ажиллаа оруулахдаа л бичнэ гэсэн үг. Одоо хэрвээ оюутан байхдаа мундаг гэсэн мэл тэрийг бас давхар оруулах болно. Тиймэрхүү байдлаар ерөнхийдөө CV-гээ байрлуулад явсан байна. За ер нь тэгээд Австрали улсаас чи ер нь юуг одоо энэ газраас одоо юм илүү юм байна да. Ер нь энэ бол те надад хэрэгтэй мэдлэг юм байна да гэдгийг олж харав. Ер нь энэ сурч яах, ажиллаж яах хугацаанд юун давуу талтай байсан. Одоо чи залуу хүний хувьд те босод залуучууд өө энэ Австрали улс чи энүүгээр ондоо юм байна шүү. Бид нар Монголтой бас хэрэгжүүлэх зүгээр юм уу гэсэн тэр зүйл юу байна? Австрали улсад ирээд надад нэг ажиллагцсан одоо хамгийн түрүүнд хөөх гэж бодогдсон юм л одоо залуу хүмүүсийн нийгэмдэх оролцоо айгүй өндөр санагдсан. Одоо ямар нэгэн тийм бод төсөл ч юм уу бодлого ч юм уу тийм ямар нэгэн хувь санаачлах ч юм уу журам дөрчлөлт оруулах ч юм уу тийм болоход бол хамгийн түрүүнд одоо иргэдээсээ санал асуул авдаг. Тэгэхдээ тэрний хамгийн өндөр хөвтэй оролцогчд бол залуу хүмүүс байдаг. Яг тэгвэл тэднэр нь буцаад энэ одоо миний амьдрал буцаад бууна гэдгийг илүү мэдэрсэн тийм ухамсарлалцсан байт юм шиг санагдсан. Тэгэд тэрн дээрээс гадна одоо тэрн дээр үнслэх одоо энэ Австралийн бүх юмнууд нь одоо policy төвшөнд ч гэсэн жижиг төвшөнд ч гэсэн одоо бүх юм нь bottom up гэсэн approach-оор явдаг. Одоо Монголд бол ерөнхийдөө надаа нэг top down approach юм шиг санагдаг. Одоо тэр нь болохоор дээрээсээ доош гэсэн юм. Одоо дээрээс нь харж байгаа л өө энийг ингэч хийний тэгчих гэсэн байдлаар энэ bottom up approach илүү надад энэ харагдаад байгаа гэдэг нь болохоор одоо хүмүүсийн дундаас
одоо санаа гаргадаг ч юм уу те. Эсвэл ямар нэгэн нийгмээр асуудал байгаадах юм бол тэнд яг юу болоод байна гэдгийг мэдэж авч ийч, одоо тэнд нь яг хүмүүс ямар өөрчлөлт хүсэж байна гэдгийг мэдэж авч ийч, энэ тухай өөрчлөлт юм шиг санагдсан. Тэрнээс нэг одоо нэг шууд хэрэгтэй хэрэггүй тарах тарах нь мэддэггүйгээр хэрэгжүүлдэггүй юм шиг санагдсан. Тэгээд бас нэг өөр зүйл нь болохоор best practice approach гэж бидний аягүй хэрдэг best practice гэдэг. Одоо ялангуяа манай энэ нэмлэгийн салбар ч юм уу health practice-ийн талдаа. А тэрний юу гэсэн үг гэхэлээ нөгөө хаан л хамгийн шилдэг юм байна, тэрийг олж хэрэгжүүлэх зорилготой гэсэн. Тэр нь research based буюу evidence based нэгдүгээр байдаг. А гэхдээ энэ улс ч өөртөө амин нөгөө innovative хүмүүс ард түмэстэй юу л нэг гоё юм одоо шинжилчмээр шин санаачилчмаар эндээс аягүйх санаатай шүү дээ. Тэр үндслээр болохоор шинэ юм санаачилангуудаа шууд нөгөө за энэ өстө болж байна шууд уустай хэрэгжүүлэх гихгүйгээр одоо нэг дүрэгч ч юм уу те нэг одоо state ч юм уу хитэн region ч юм уу те хийж үзэж байгаа болж байна гэх юм бол улстай хэрэгжүүлдэг. Тэрнээс шууд улсаараа хэрэгжүүлж эхлээд за болохгүй байна гэж амар их мөнгө хэрэг гарсны дараа тэгхгүйгээр тийм бас санагцсан. Аа тий одоо public арин уушаад нөгөө public health-ийн хандлаар ярих юм бол энэ улс надаа хамгийн гой санагцсан юм public health бол зөвхөн health салбарын одоо эрүүл мэндийн салбарын хүмүүсийн юм бишээ гэдэг бүр ингээд бүх шатандаа хүмсэлсэн газар шиг санагцсан. А жишээ нь гэж ярих юм бол одоо жишээ нь food industry гэж болж байна шүү дээ. Food industry бол бүх юм одоо ирүүлэх хөө шаардлага гэсэн мэдээж Монгол ч гэсэн тийм байгаа. А одоо food court-ууд гэдэг одоо food shop-ууд гэдэг шүү дээ. Тэд нэр өнөөдөр хэрэгсэл хоолоо маргааш шидэж буцааж зардггүй тийм. Бүгд ингэ clean up болгож тусаал явдаг. Тэрийг нугаса нөгөө байнга ингэ хяналт шалгалттай явд юм лээ. Энд тэгэхээр нөгөө ирүүл мэндийн салбарын яг асуудал ганцхан биш. Хоолны салбар ч гэсэн орж ирж байгаа. Дээрэс нь одоо бас Road and Maritime Service тий одоо энэ замын хөдөлгөөнийхний баримтлалтыг зарчим бас айгүй чанга шүү дээ. Тэгэл ядчил дугуй унж байгаа бол чи том ч усэн жижиг ч усэн заавал одоо өөртөө таарсан хэлмэт өмсөх ёстой. Тэр чинь өөрийн чинь хамгаалалтаа байгаа нийгмээс хэрэгжүүлж байгаа бодлого гэж тийм зарчмаар явагддаг гэсэн. Жишээ нь бас бүр ингээд өндөр түвшинд ярих юм бол policy түвшинд бас айгүй их ингэж эрүүл мэндийг дэмжих тийм хандлага айгүй их байдаг. Одоо тэгэхдээ одоо зөвхөн эрүүл мэндийг өвчлснийхэн дараа буцааж авчрах биш, өвчлөхөөс нь өмнө хамгаалах юмнууд аягүй хийдэг. А тэрнийх нь бас нэг ухаантай зарчим нь болохоор одоо жишээ нь энэ австралиас тамхигдлын төвшин маш их байсан юм 1980 он хүртэл. Тэгээд харжсэн чинь тамхинаас болоод үүсэж байгаа уушгины өвчлөл болно, одоо уушгины хавдар, тэгээд насварлын төвшин, тэгээд тэрнээс шалтгаалаад тэр бүх мөнгөж уус гарч байгаа шүү дээ. Тэгээд улсаас айгүйх тийм зардал гараад ирсэн. Тэнгүүт 80 оноос хаш баг багаар такси нэмж аваад тэгээд сүүлдээ бүр ингэ нэлээм болоод ирэнгүүт нь сая 2000 он гарсны дараа бүр 37.5 нийлээд 37.5%-аар одоо такси нэмсэн. Одоо тэгээд хувь ярихаар бас баримжааг үж мэдэггүй. Одоо Австралид бол нэг ширхэг одоо ийм пачк тамхины өмнө бол 30 доллар дунджаар байдаг. Тэгэхээр 60 мянган төгрөг гэсэн. Тэгээд буцаагаад одоо тэр чинь бас нөгөө үн нэмэгдчихээр хүмүүсийн бас тамхигдлалтанд өртөгдөг төвш арай багасаад ирнэ. Тэгээд дээрэс нь хэрвээ чи энэ тамхиад татад ирүүлэндээ хордуулаад манай эмхий салбараар ирүүлэндийн баг болохоор үйлчлүүлж байгаа бол бид нар чиний мөнгө гаргаж байгаа чи тэр мөнгөө буцаа такс байдлаар төлөө гэж одоо нөгөө мөнгөө буцаад олж авч байгаа гэсэн санхүүжилттэй. Тийм байдлаар бас ингэж юмыг баланслж явдаг юм шиг санагдсан. Их баланслах бодлого сайтай тийм. За маш их баярлаа. Энэ болохоор манай Монголын хувьд эрүүл мэндийн салбарт маш хэрэгтэй тийм мэдээлэл авах гэж би бодож байна. Маш их гоё мэдээллүүдийг олж авсан байна. Мундаг байна. За ер нь бол Австрали улсад ирэхтэй анх хурч ирээд соёлын шоконд орчих юм. Соёлын шоконд орсон ш нь нам орсон. За тэр нь юу вэ? Тэр нь тэр нь одоо нөгөө анх ч жоох махтай соёлын шок гэж тэнгүүд өндөр байрлал байлаа гадаад хүмүүс санаа шокчтэй юм аа. За тэр нь шокроо дах юм юу эсэ. Тэгээд дараа нь анхд ороод хичээл дээр залгаж гисэн л та соёлын шоконд орохдоо одоо хүмүүс невроз байдлаар ордог, одоо сэтгэл санаанд их өөрчлөлт орж ордог гэж залгаж гисэн. Тэгээд анх эртэд бол гайгүй л ах шиг яваал гэсэн. Гэхдээ ингээд шокнд орно гэдэг нь бол гинт шокрох биш, баг багаар ингээд шокнд орох яваад гэдэг юм шиг. Тийм байдлаар энэ бол соёлын шоконд орсон. А гэхдээ яг тэрэнд орсон хүчин зүйлүүд нь бол би өөрөө л хийсэн юм билээ л дээ. Өөрөө амар
comfort zone доо бабли орчинд байж аа хүрээд ирсэн. Тэгээд энэ чинь одоо шиш шин өөр орчинд гараад ирчихээд бүх юм л ингээл миний мэдхгүй, миний чадахгүй болж байна. Тийм, тийм шинэ сухтаад би тавгаар код тий. Одоо тэр нь тэгэл эргэл ментал хэл минь одоо сэтгэл санааны эрүүл мэндийн байдал маань нөлөөлчихөж байгаа. Нөлөөлчихсэн. Тэгээд тэр үед одоо найзуудынхаа тусламжтай бас айгүй таарч авчихсан. Тэгээ дээрэс нь энэ Австрали одоо нөгөө нэг бидний төлөөд байдаг Overseas Student Health Cover гэдэг шүү дээ. Тэр зүйл чинь бас айгүй чухал нөлөөтэй юм байлиг тэр үед яг мэдэрсэн. А энд одоо нөгөө бид нар чинь Medicare эзэмшигч буюу одоо энэ Австрали улсын эрүүл мэндийн даатгалын эзэмшигчдийн төвшөндөө ажиллах хэмжээний эрүүл мэндийн санхүүжилт авдаг юм билээ. Тэр Overseas Health Cover-ийг төснөрөө. А тэгээд тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо GP одоо манайхны хэлдгээр өрхийн эмч нарт олол үзүүлэх хүрээ хувийн чинь төлөлт нь ажилхын төлөлттэй танаас санхүүжилт нь олж авчрас илүү хямдралтай байна гэсэн. А нөгөө тал бас нэг давуу тал нь одоо тий бас зөндөө юм аа л та. Гэтэл яг нэг оюутнуудын хувьд гэх юм бол тэг бид нарыг чинь culture shock дорно гэдгийг мэдээд одоо psychologist энтриг олол үнгүү одоо яг тэрнээ багтаагад өгсөн байт юм байна лээ. Тэгээд нэг хоёр удаас тиймэрхүү одоо counseling одоо өөрийгөө яг юу болоод нь юу болохгүй нь гэдэг ингэж ярилцах тийм боломж бас өөртөө олгоод тэгж нэг ярилцчихсан. Тэгээ манай нөхөр бас энддэг. Тэгээ нөхөр маань бол мэдээж шууд ингэж миний нөгөө төлөхийн баг нь бол төрчихсэн л да. Тэгээ ер нь бол шокноос хэр хурдан гардаг юм бэ? Ер нь бол эхлээд шокнд чи шууд ороогүй тэгээ орсон гэдгийг мэдчихэд гарах мэдчихээ тэрийг хүлэн зөвшөөрч гарахтаа бол арай гайгүй юм шиг санагдсан. Яг нөгөө шокнд орж ин гэдэг мэдхгүй яваал явж байгаас тэрийг хүлэн зөвшөөрөө за би одоо яг яах вэ? Stop, wait a minute гэж гарахстай юм шиг байсан. Тэгээд анзаарсныхаа дараа болов арай нэг удаагүй. Хайгоо. Шинэ ирж байгаа оюутан бүхэнд маань ийм хэцүү хүндрэл бэрхшээл гардаг тийм үү? Тэгэхээр одоо зарим оюутнууд нэг 3-аас 6 сар дотроо байж гэсэн үү? За ер нь бол тий австрал хурдан өндөртэй юм байна. Гүй хэрэгчээл ягаад ийм хэцүү юм бэ тий? Гүй ер нь би ер нь юу хийч вэ? Яах гээд энэ төр өдр үеч гэдэг юм уу тий? Иймэрхүү асуудалд ордог. Энэ нь бол угаасаа хүнд байдаг л зүйл ахаа гэж. Тэр нэг төрхөн хугацаанд л тий хурж ирээд энэ шинэ одоо соёлд одоо дасах гэж нэг хэсэг хугацаа шаардсан. Тэгээд түүний гаргана. Түүнийг зохицуулахын тулд бид нэрт оюутнд эрүүл мэндийн даатгал гэдэг юм өргөөд өгчихсэн байна тийм үү. Тэгэхээр оюутнууд маань эрүүл мэндийн даатгалаа төлөөд хүрээд ирдэг. Тэгэхээр одоо та бүхэн бас мэдээлэл авлаа. Эрүүл мэндийн даатгал маань та бүхэнд ийм давуу талтай гэдгийг бас нэг талыг нь гантия маань тайлбарлаад өгчлөө. За За ер нь бол чи одоо Монголоос эрэхтэй гэсэн юм хэлж байгаа би чогод сайн өндөр англи хэлний оноотой сая бас маш сайн өндөр оноо авсан 8 авсан тий. За ийм оноо авсан. За тэгэхээр ер нь англи хэл чи ер нь яаж сурч юм аа? Одоо нөгөө манай Монгол тагаа ойдоо чи за одоо англи хэл сурмаар байна тий. Итгэлийн мэтгэлэг авмаар байна. Оноого яах вэ гэдэг толгоогоо бариад байгаа хөөхдөд зөндөө ааш. Тэгэхээр тэд нарт юу гэж зөвлөмөр вэ? Би анх Монголд бол IELTS 10 жилээс бүр амар сайн гэж нөгөө ABC гэж заалгаж байгаагүй. Тэр өмнөдийнх нь нэг юм биш ээ. Тийм тийж заалгаж байгаагүй. Гэхдээ нөгөө жинхэнэ кино үзэж сурсан. Оо цаа. Тий анх нөгөө Friends гээд манай сериал хийдэг шүү дээ. Бүгд мэдчихэж байгаа хэрэг. Тэрийг анх нөгөө UBS дээр монгол орчуулгатай гардаг гэсэн шүү дээ. Тэгэхэд бүр ингээ багасаа бэлтгэдэг гэсэн юм байлээ. Тэгээ монгол орчуулгатай үзчихсэн. Тэгэхэр ч нөгөө хүн суучтай юм лээ шүү дээ. Тэгээ дараа нь нөгөө нэг ерөнхийдөө ямар хөө юм ярьдгүй ямар ID ярьдгүй гэдэг нь бид одоо хүн суучтай. Тэгээ дараа нь нөгөө англиар сатайлтай үзсэн. Одоо жоохон англиэр сурыг гэж бодож байсан үү дээ. Тэгээд сатайлтай үзсэн чинь нөгөөдгөө сатайлтайгаа ойлгодог болоод ирэнгүүтэн сатайлын хасж байгаа дараа нь дан ингээд listening байдлаар одоо listening-ийг хөгжүүлсэн гэсэн чинь тэгж сонсож сурсан. Тэгээд киноноос гадна болохоор академик англи хэлний бэлтгэлтэй бол зөвхөн киноо бэлтгэж явахгүй гэдгийг ойлгоод зөвхөн IELTS бэлтгэх зорилготойгоор IELTS хийж эхэлсэн. Тэгээд IELTS хийхдээ болохоор сургалтанд явж үзсэн нэг үр дүнтэй байгаагүй. Тэгээд дараа нь бол яг IELTS гэдэг маань юу юм бэ гэдэг өөрийгөө ойлгохгүй байгаа юм ийм ч гэдэг. Тэгээд IELTS-ийн ха талаар нэлээд судалгаа хийж гисэн. Тэгэд явж байгаа нэг үнгүй онлайн курс олсон. Тэр нь болохоор EdX гэдэг одоо манай оюутнууд мэдж байгаа. EdX дээр болохоор University of Queensland-аас гаргасан Academic IELTS
айлт зөвлөсөн тийм бүтэн курс байсан байхгүй. Одоо ч өнгөө хийрээж магадгүй та дараа нь зөв биллинг тавилчих чинь гэхтээ. Тэгээд тэрэн дээр болохоор тэрийг бүтнээр нь үзээд тэгээд нэлээд сайн ойлголттой болсон. Тэн дээр одоо бүх жишээ юм шиг энэ дээр ийм асуулт ирүүлээ гэж хариулах уу ч юм уу тий. Бүгдийг хэлж өгдөө мэлээ. А тэрнээсээ хойш нь болохоор одоо Монгол ирэхээс Монголоос нааша ирэхээс өмнө гэсэн ганцаараа нөгөө Кембрижийн номнууд ажиллаж эхэлсэн маа. Гэхдээ нэг олон ном ажиллаагүй яг 3 ном байж байгаа бол нэг ном чинь 4 бүлэгтэй. Тэгээд тэрийг одоо 3 номоо хэд чиргүүлсэн юм бэ? Явчихсан бүр ингээд алдах болтлоо хийдэг байсан. Тэгж байгаа л тухайн үед аль зүгэл явчихсан хангалттай оноо аваад иржсэн. А одоо сүүлд өгөхдөө болохоор ерөнхийд IELTS-ийн талаар нэлээд ойлголттой болсон гэсэн учраас шууд mock test-ийг нэлээд хийж эхэлсэн. А mock test-ийн вебсайтууд mock test-ууд бол онлайнаар маш их байгаа. Тэгээд тэднээс хийсэн ямарчсан бүрийн цогцлолтгүй бас хэд хоног хийсэн. Гэхдээ мэдээж энэ сурцсан академик сургуульд академик төвшөнд сурцсан байсан учраас ерөнхийдөө бүр struggle одоо болоод байх. Бүр ингээд одоо яах гэсэн байгаагүй. Ерөнхийдөө ингээд системийг мэдчихэв учраас бэлдээд явчихсан хэрэгцээ айгүй санагдсан. Тэгвэл ер нь бол IELTS бэлдэж байгаа үед нь зөвлөхөд эхлээд IELTS гэж юм бэ? Түүнийх системийг ойлгоод аваа. Тэгэл зөвхөн practice тий. Тэгэл ер нь бол боломжууд бол их байна. Одоо угаасаа энэ интернет ертөнцийн. Тэгэхээр тэднээсээ сайн сурах хэрэгтэй байна. Тэгэл зөвхөн practical хэрэгтэй юм байна гэсэн. А ер нь бол чи үгмгээ яаж цэжилдэг вэ? А үгээ тухайн үед болохоор шинэ үгийн дэвтэр гэж нээжсэн. Тэгэл хизэж цэжлэхийн цэжлэгч үгүй ч үг гэсэн үгнүүд бүгд тийм үгнүүд байсан. Гэхдээ бичээд нэг дэвтэр дээр бичээл тавьсан гэсэн. Тэгэл ерөнхийдөө яван дундаа ингээм уншаад хаа тэр үгнүүд чинь нүдлэгдэж эхэлсэн ихлэ утгыг мэдэхгүй ч гэсэн тэгэл үеийн үгнүүд чинь олон гараад ишүү гэсэн үгнүүдээ бүр ингээд шууд талдаж хараад бүх талынх нь утгыг мэдэж одоо авдаг байсан. Аз зөвхөн нэг талынх нь утгыг мэдчихээ дараа нь яг тэр утгаараа өөр үгэлбэрт орно гэсэн үг шүү дээ. Тэгж одоо нэг үгээл ингэж тойруулж яг тухайн үгээ цэжлэх гэж байгаа үгээ тэгж цэжлэв гэсэн. Тэгээ дараа нь одоо нөгөө анх биччихсэн үгнүүд эргээд харахаар цэжлсэн л юм лээ. Тэгэхээр бичээд авах бас зүгээр л юм шиг санагдсан. Тийм ер нь бичил тогтоох нь зүгээр юм шиг ба хүүхний арга барил өөрөлдөө тийм. За тэгвэл одоо Австралид ер нь Австрал гэхгүй гадаадд сурах гэж байгаа оюутнуудаа чи юу гэж зөвлөмөр вэ? Яг тэгвэл одоо тэдгээр чинь бас юунаас эхлэх вэ? Уучраа бас сайн мэдэхгүй байна шүү дээ. Тэгэхээр чиний хувьд бол за яг миний туршлага дээр үнэлэхэд та нар яг энийг л хийгээрээ энгүй л амар юм байлээ шүү. Арай easy маягаар те одоо сургуульд ирэхэд ч гэсэн нэг бас зовлонгүй сураад эхлэх боломжтой байлээ шүү гэсэн тийм одоо зөвлөгөөнөөс өгөөч. А яг миний хувьд бол англи хэлээс бүр сайн сурч байгаа л одоо их сургуультай орох зүгээр юм шиг санагдсан. Одоо эхлээл англи хэлэндээ бүр сайн биш бол сурч байгаа юм аа бүрэн дүр ойлгохгүй бол бас мөнгөний гарц болчих шиг тийм. Гэхдээ одоо нөгөө сургуультай орохоос өмнө бас EAP-ийн анги авсан бол бас зүгээр юм шиг санагдсан. Тэр нь болохон нөгөө academic preparation болж өгдөг шүү дээ. Тэгсэн бол одоо нэг Монголоос ирж байгаа оюутнууд нэг plagiarism ч юм уу тий. Одоо citation энэ төр яг бакалаврын түвшинд ашиглаад байгаа мэрэгжил одоо байгаалхал та. Гэхдээ миний яг сурсан сургууль маань болохоор бид нэр илүү нэг практик онл яг ном байрч явжсэн болохоор тийм их assignment хийж байгаагүй. Тийм болохоор одоо жишээ нь анагаахын салбараас ирж байгаа хүмүүс бол EAP-аа ингээ авчвал бас зүгээр юм шиг санагдсан. За тэгээд одоогийн яг ингээ төвшөнд хараад тахад зарим хүмүүс манд одоо IELTS бол нэг амьдрал юм гэсэн болсон л явж байгаа шиг санагддаг. Гэтэ IELTS-ийг сураад IELTS-ийн цаана өчнөө юм байгаа шүү. IELTS бол зөвхөн одоо нэг хаалгыг онгоолож өгөх түлхүүр болж байгаа шүү. IELTS-ийн цаана жинхэнэ амьдрал байгаа. Одоо сургуультай сурсны дараа, оршны дараа, сурсны дараа одоо зөндөө юм байгаа. Тийм учраас бас цаан байгаа юмнуудыг ингээд томоор харж гоё ингээд цааш нь ингээд харж илүү харж яваасаа гэж бас анхнаасаа эргэтэй тэгж яваасаа гэж цахимаарай. А тэгээд дээрэс нь эргэтэй одоо ямар нэгэн чаленж одоо сорилт эсвэл ямар нэгэн opportunity бас давхар тэ аль алинд нь бэлэн ирээрээ тэгээд ямар ч гэсэн одоо чаленж чамайг мэдээж хүлээж байгаа. Тэгээд тэрийг даваад гарчих юм бол opportunity буюу боломжууд нэлээд гарч ирнэ. Тэгээд тэрийг бас авахд ч гэсэн аль алинд нь л бэлэн байгаарай л гэж зөвлөмөр өгнө. За маш их баярлалаа гэнтэй. Оюутнуудаа маш их хүндэ мэдээллүүдийг өглөө. За намайг орж оролцуулсан бас их баярлалаа. За ингээд оюутан та нартай амжилт хүсье. Баяртай.
Баярлалаа.